байна. Амар зүртэй. За өнөөдөр гэрээсэ влог оруулъя гэж бодлоо. Тэгээд ойр блог ч юм уу, контент ч юм уу ямар нэгэн зүйл хийгээгүй учхан гэвэл төгсөх курс болсон чинь нэлээд замартай байгаа. Тэгээд ямар ч тач өнөөдөр гэрээсэ влог оруулъя гэж бодлоо. Яг өглөө босоод авсан дорцон. Тэгээд өглөөний хайр сарчлага хийгч байна. Тэгээд өнөөдөр миний хийх зүйлийн төлөвлөгөө гэх юм бол би сургууль руугаа явна. Тэгээд манай сургууль манай оюутны нийгэмлэгийнхэн e-спортын тэмцээний зохион байгуулж байгаа. Тэгээд манай гишүүд маань өчтөр нэлийн оройт чарсан байлээ. Тэгээд амар хөлсөн гэсэн учраас би тэр үед ямарчсан хоол хийж аваачиж өгөхөр төлөвлөсөн байгаа. Тэгээд ямарчсан одоо арьс ашлахаа хийчээд хоолоо хийчээд тэгээд манай сургуультай хамт явцгаая. А ханаа би юу гэж аг бол мэдэхгүй байна. Гэтэ эндээс үзье. Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр би влог грэс эхлүүлж гээ, чамаас өөр газраас эхлүүлж байгаа. Өнөөдөр миний гэртээ ямар хөө байх, юу их талаар энэ влог дээр гарах болно. Тамаас өнөөдөр одоо юу гэж байгаа л тана Чамаа өнөөдөр юу гэж Чамаа өнөөдөр гэртээ юу гэж байгаа л тэрийг хэлээ сонирхцгаая. За ямар ч төг өглөө босоод дандаа ингээд ус удаг. Тэгэд энэ ус ууж байгаарэ. Нэг би цөөнгөөл ууртаа жигнэж ийнэ. Энэс өмнө жоохон өглөө цагаа уучраас өсөөд ийн. Өсөөд ийн аа. Тэр юу ч. Жаа юм ди. Ами өвсгөлөөс өгч явуулсан бэрэн. Дугуурлаа зурх гэж энэ. Ногоогоо өвсгөн лон дусчихий. Лон авах гэж дэлгүүр орд явж байна. Орох гэж явж байна. Үсээ уусан нь очирсан. Жохон гарцгар гарцгар. Бийгэ шүү. Гэтэл зүгээрээ. Баярлалаа. Баярлалаа.